Эрхэм үзэгчдээ, Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгээс эрхлэн явуулж буй Монголын түүх цовруул нэвтрүүлэг эхлэж байна. Энэ удаагийн нэвтрүүлэг Монголын эзэнт гүрэн Монгол Угсааны улсууд цовруул нэвтрүүлэг эхлэж байна. Монгол Улсын шинжлэх ухааны академийн нийгмийн ухааны салбарын эрдэмтэн нарийн бичгийн дарга доктор Инг Чимэг. Шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн дундад зууны салбарын эрхлэгч доктор Дэд профессор Цэрэн Дөрж. Шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн дундад зууны салбарын эрдэм шинжилгээний ажилтан доктор Ганбат. Шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн дундад зууны салбарын тэргүүлэх эрдэм шинжилгээний ажилтан доктор профессор Солон нар хүрэлцэж ирсэн байна. Тэгэхээр Монгол Угсааны улсууд байгуулагдахын урд чиг нөхцөл бол мэдээж Монголын эзэнт гүрний хаадын бодлого үйл ажиллагаатай салшгүй холбоотой. Монголчуудын байлдан дагуулал, монголчуудын дэлхийд тогтнод дахин тогтоосон Vax Mongolica гэж тийм ээ, Инка Монголынгийн Хамра Монголын тогтоох энэ үйл явцтай холбоотой. Мэдээж гуйг таалал болсны дараа бол Монголын хаан ширээний асуудал томоор тавигдсан. Бид нэр өмнөх нэвтрүүлэг дээр бас энэ асуудлыг ярьсан. Ингээ мөнхийн хаанчл буюу тулын угсааныхан Монгол төрийн алтан тамга барих болсон. Тэгэхээр энэ мөнхийн хаанчлалын одоо түүх, мөнхийн одоо хаан сууж байх үеийн үйл явцын тухай бас эхлэж ярилцах хэрэгтэй гэж бодож байна. Ингээд тэрэн дээр доктор. За өгөөдөө хааны дараа бол одоо өгөөдөө ахмадхуу гуйг хаан сууцныг бид мэдчихэв. За гуйгийн хаанчлал бол ерөөсө 2000 жил жил гарав үргэлжлээд ингээд төгссөн. 46-аас 48. 1246-аас 48 онд үргэлжлээд ингээд төгссөн. Тэгэхээр энэ гуйгийн хаанчлалын дараа бол одоо бас л мөн адил гуйг дээр тохиолдж байсан энэ үйл явдал тийм ээ. Хаан ширээ залгамжлагчийн асуудал бол яригдаж эхэлсэн. Бас нэлээд маргаа зөрчилтөө өнтө нөхцөлд ингэж бодлоо явагдсан. Тэр энэ зөрчлийн их бол бас нэлээд дээр эрт тавигдсан. Ялангуяа өгөөдө хааны залгамжлагчтай холбоотой энэ үеэс л гуйгийг хаан суулгах уугүй юу гэдгээс ингэж эхэлсэн энэ зөрчил явсараа сүултэнд Чингис хааны хатнаас төрсэн дөрвөн хүү одоо Ахмад болон Отгон хүү нэг тал болоод тийм ээ. 2-3 дугаар хүн нэг тал болж ингэж хаан ширээний нийлүүд тэмцэл одоо ингэж өрнсөн. Тэгэл энэ тэмцлийн эцэст бол одоо мөнх толгойн одоо Ахмад хөв мөнх одоо Монголын хааны ширээнд суусан. Тэр энэ бол Монголын одоо хааны ширээ Чингис хааны 3 дугаар хүүгээс тийм ээ Отгон хүү рүү шилжсэн их том үйл явдал. Мөнх хаан бол одоо баг залуугаас эцэг нь одоо залуухан багт нь нас орсон учраас тийм ээ энэ төрийн хэрэг шийдэх одоо өөрийнхөө тэр толон ухсааг толгоолох энэ үүргийг одоо гүцэтгэж ирсэн. За мөнх хааны тухай бол одоо тухайн ахмад өвгүүдийн аян дээр оролцсон тийм ээ. Тий, оролцсон. За тэгээд энэ хятад эсвэл толгойн одоо эзэмшлийг захирах за энэ олон үйл хэрэгт одоо оролцож явж ирсэн учраас мас хэрэг туршлахтай. Бас дээр нь олон сургуулж идвчдэг маш одоо бүх талаар төгс тийм чадварлаг хүн байсан. Олон гадаад хэл мэддэг. Тухайн үеийн шинжлэх ухааны геометри, арифметик одоо бүх зүйлийг мэддэг. Нилээн тийм төгс одоо цэргийн бас аян дайнд олон удаа оролцсон чадвар. Ерөөсөө их одоо тийм төгсөл хүн байсан гэж ингэ тэмдэглэсэн байдаг л да. Өөрөөр хэлбэл мөнхийг маш сайн бэлдсэн. Тийм, мөнхийг одоо маш сайн бэлдсэн. Мөнх өөрийн бас хувийн чадвар, зан чанар нөлөөсөн юм шиг байгаа. Ялангуяа яг харахгүй энэ хаан ширээ залгамжлахад бол одоо тохиромжтой. Олноо сэтгэцсэн ийм хүн байсан гэж ингэж тухайн үеийн сургуульчуудад тэмдэглэсэн байдаг. За тэр нь ч бас үний юм шиг байгаа. Тэр мөнхийг хаан ширээн суулгамж суулгах үе бол монголчуудын дотоодын хувьд хааны хувьзаа шийдэх асуудал болсон. Нөгөө талаасаа бол мөнхөд том үүрэг ногцсон. Хэн хаан суун тэр одоо нөгөө дутуу эзэнт улсуудыг эргэшээлдээ оруулах. Өөрөөр хэлбэл ялангуяа өмнөд сүм улсын. Ингээд мөнгө дээрэс нь бол алтан одоо хожимын алтан орд, цагаат хүлгүн энэ улсуудыг элбэн тохинуулах тийм ээ. Энэ асуу үүрэг бол мөнгө төр ирсэн.
За мөнгө төр бол одоо яг тийм маш том үүрэг хариуцлага гэж оногч. Хоёрөлөө Монголын хамтын нийгэмлэг гэж одоо гадны хэл ярьдаг да. Энийн одоо тэргүүлэх үүрэг тийм ээ. Тэгэхээр одоо шударга хуваарлтын зарчим гэдэг юм бол энэ Монголын одоо энэ хаад бол бүх юмнаас ижил тэгш одоо хүртэж байх хэрэгтэй. Энийг одоо зохицуулна гэдэг бол үнэндээ бас амаргүй асуудал. Тэгээд урд өмнө бол бас л иймэрхүү асуудлууд бас тэр гуйгийн үеэс эхлээд гарч исэн учраас энийг одоо их эрт найртайгаа шийдэх бол бас хэцүү бэрх асуудлын нэг байсан. Ер нь энэ Монголын хаан ширээ залгамжлагчийн тухай хэлэхэд бол урд одоо өмнөх хаан бол дандаа өөрийнхөө залгамжлагчийг нэр цохож одоо хилдэг байсан боловч энийг одоо биелүүлж исэн бас ховордов. Тухайн үед одоо гадны эрдэмтэд ерөнхийдөө ингэж үздэг. Хуралдай бол ер хаан ширээ залгамжлах хүнийг шийддэг. Тийм учраас мэдээж хэрэг өмнөх хааны гэрээс цахаас гол үр гүйтгэх боловч бас яг тэр болгон 100% тэр хүнийг сонгоно гэсэн юм байхгүй. Тухайн үеийн тухайн хүний өөрийнх нь авиас чадвар, мэдлэг боловсрал тийм ээ. Зохион байгуулах авиас. За тэгээ юу юунаас төрж олох ухаан. Тийм төрж олох ухаан хүч нөлөө одоо тэр эдийн засгийн болон цэрэг зэвсгийн хүч чадал энэ бүх тодорхойлдог байсан учраас толгон одоо ухааны энэ гол зүйлийг залгамжилсан гэдгээрээ тэгээ өөрөө хов хүний чадвар бас их өндөр мэн бүх талаараа бэлтгэгдсэн хүн гэдгээрээ мөнх хааныг бол хаан суухад бол бас ерөнхийдөө нэг эсэргүүцэх хүн ховордо байсан юм шиг байна. Үзэгчд маань сонирхож байгаа бах. Мөнхийн хаан ширээнд тавигдах тэр үед бол их сорхогдны үүрэг өндөр гэж. Тийм ээ ялангуяа энэ хирээдийн Чаха хамбуугийн охин. Одоо сорхогтон бол дөрвөн хүүгээ хаан ширээнд тавьсан гэдэг. Энэ сорхогтны тухай бас дурсахгүй өнгөрч болохгүй байна. За сорхогтны хатан бол дөрвөн ер нь дэлхий дээр дөрвөн хүн хаан болсон хатан бол байдаггүй гэж ингэж дараа пер сурвалжуудад бас олон судлаачид хэлсэн байдаг. Сорхогтны би хатан бол одоо хатууг зөөлнөр эвийг засах ийм ажилд бол маш ухаантай ийм хатан байсан. Жишээлхэд тулууг нас орсны дараа тулуу харьяанд байсан албад харьяадаас өгөөд аваад хүү гүйгтээ өгөхөд сурхагтайны бихийн хөвгүүд нь уурлаж миний аав юуны төлөө амиа өгсөн энэ албад харьяатаас нь өгөхгүй гэсэн юм хэд бид ч өөрөө одоо их хааны харьяат шүү дээ ийм юм дээр бол зөрчил гаргаад хэрэггүй гэдэг. А тэгээд ч юм уу гүйгт хатан болгож өгөх гэхэд боловсноор одоо татгалзаад би одоо өөр хаан хөвгүүдээ өсгөхөд ингээд явж чадна гэдгийг өгөөд таанд итгүүлч чадсан. Тэгээс сорхогтайны хат бол хатан болоод нөгөө их хурлын соёрхлын асуудлыг одоо хариуцдаг, хэшиг түгээл өгдөг, хамгийн нэр хүндтэй одоо дотор нь гарч байгаа зөрчилдөөнийг эв ээр зохицуулж чаддаг алсын хараатай байсан учраас бол түүний хөвгүүд нь бас одоо маш ижийнхаа төр захирах ухаанд одоо бас суралцсан гэж хэлж байна. Тийм ч учраас бол Бат хааныг одоо Гүй хааныг хаан өргөмжлөх хуралдаад ир чадаагүй өвчтөн авгыгаа эрэг гэж хэлж мөнхийг одоо баттай уулзуулахар явуулсан нь бол хүч одоо тухайн үеийн улс төрийн хүчний байдал хаана байна? Хэний үг одоо илүү нөлөөтэй тусгав гэдгийг сорхогтайны хатан мэдчихсэн учраас одоо өөрийнхөө мөнхийг илгээсэн. Тэр ч утгаараа бат түүнийг дэмжиж одоо ирээдүйн их хааны одоо хаан ширээ бол тулуун удмынхаа шилжихэд бол маш их үүрэг гүйцэтгэсэн. Энд бол ээжийн одоо хатан ухаан Монгол төрийг засахад одоо тэр хаадын нөмөр нөлөөг төшөг болж исэн юм л. Маш олон судлаачид тэр байтугай сурулж өчгд чсэн тэмдэглээд нөө дөрөн одоо өөгөө дөрөн юм сувдыг төрүүлсэн цэнгэг усны хяса гэж одоо Аршид Ажимын содрын чуулганд тэмдэглэсэн байдаг. Тэгэхээр эндээс бас Монголын төрийн хаан ширээ хан хөвгүүдийг хүмүүжүүлэхэд бас хатан хүний үүрэг ямар байгаа вэ гэдгийг харж болно. Мэдээж энэ бол нэг л одоо сэтлэн. Гэтэл энэ дөрвөн хүүг хам болон хааны ширээнд залсан. Тийм ээ. За тэр залсан дөрвөн хүү бол цагаат юу хөлгүүгийн улсын ил хаанд ховлие ариг бөх мөнгө төрөө. Тийм ээ. За эдгээрээс гадна энэ үед бас Монголын түүхэнд одоо ч одоо хүмүүсийн сонирхлыг маш их татчих байгаа нэг зүйл бол Монгол Угсааны улсуудыг яаж одоо зохион байгуулж Монгол Угсааны улсууд Монголын түүхэнд ямар үүрэг гүйцэтгэж, ямар түүхийг бүтээж байсан бэ гэдэг талаар судалгаанууд бол их чухал.
би бэлэгдлийг бодож одоо Монгол Угсааны улсуудаас эхлээд Алтан Ордны одоо улсын тухай бас Солонгоос тодруулъя гэж бодож байна. За. Та бүхэн мэдж байгаа Алтан Ордны улс бол Монголын эзэнт гүрний хамгийн өрн хязгаарт одоо баруун зүгт оршиж байсан. Хамгийн одоо газар нутгийн хувьд бол хамгийн томд орж байсан. Одоо өрн дорны соёлыг олон шижмээр холбсон гэдэг улс маань бол бас Алтан Ордны улс. Яа гэхээр одоо өртөө зам, худалдааны замууд, төрийн бодлого, гэрээ хэлцээр их одоо өрн зүгээс ирж байгаа зочид төлөөлөгчд, Монголын ихадын одоо зүгээс илгээж байгаа Ромын Паплан, Францын эзэн хаанд явуулж байгаа одоо бүхэл элчнэр бол Алтан Ордны нутгаар дайрч гарч байсан. Алтан Ордны улс. Алтан Ордны улс нь Их Монгол улсын бүрэлдэхүүн хэсэг. Чингис хааны аж Бат хааны удирдлагын дор Дунай мөрнөөс Балхаш шнуур хүртэлх нутагт оршин тогтносон монголчуудын төрт улс билээ. Монгол, Түрэг, Кипчак, Орс, Булгар, Алан, Черкес зэрэг үндэстнүүдийг эгнээндээ нэгтгэн захирч байсан тус улс 1502 онд Кримийн ханлагт эзлэгдэх хүртлээ Монголын эзэнт улсуудаас хамгийн удаан оршин тогтносон билээ. Тус улсын газар нутагт өдгөөгийн бүгд найрамдах Казахстан улс болон бүгд найрамдах Узбекистан улсын баруун хойд, бүгд найрамдах Молдова улс, бүгд найрамдах Румын улсууд болон Оросын холбооны улсын баруун хэсэг тэр чигтээ багтаж байлаа. Алтан Ордныг Бат, Сартаг, Улаагчийн нараас эхлэн сүүлийн хаан Шейх Ахмед, Муртаза хүртэл нийтдээ 45 хаан хаанчилж байжээ. Тэгээд Алтан Ордны нутаг бол бас маш олон өксаатны одоо бүрэлдэхүүнээс бүрдсэн ийм ус байсан. Энэ бүгдийг одоо суурш нүүдлийн тийм маш хөдөлгөөнтэй нутгийг бол тийм бүхэлд нь одоо ингээд базна гэдэг маш нарийн ухаан шаардсан ажил тийм ээ. Тэр одоо яаж тохируулж тэрний дээр Оросыг одоо түшээд хараат ус болгож одоо Оросын вангуудтай холбоо тогтоогоо зарим нь одоо хуурай хүү болгоод тэгэд тэр ч байтугай өөрсдийнхөө соёлын шашныг одоо хадгалж үлдсэн төдийгүй Оросын одоо үнэн алдартны шашны католик шашны төрөлтөөс бол Алтан Ордынхан хамгаалж чадсан гэдэг. Тэгээ энэ дээр бол ялангуяа худалдаа одоо байлдан дагуулын дараа бол хамгийн хурдан сэргийж улс орны эдийн засгийг сэргийж чадах зүйл нь бол худалдаа байсан. Батхан байлдан дагуул хийж явахдаа ч гэсэн тухайн нутагт байсан гадаадын худалдаачтай уулзаж хаагур ямар замаар ямар бараа тээдэг яадаг гэдэг талаар бүгдийг сурвалж мэдэж авсан тухай одоо сурвалж тэмдэглэсэн байдаг. Тэгээд цаашаага одоо хар хорноос ирсэн одоо 200 хоног яваад одоо би дайду болон хар хорноос 200 хоног яваад Каспий тэнгисийн хөвөнд байгаа нөгөө сараад ирсэн бараа таварыг одоо Волг мөрнөр өмнө тийш нь одооны одоо танаа гэдэг гарцаар өрн тийш нь ингээд тарах тэгээд тэр одоо худалдааны чөлөөт бүсүүдийг одоо Венецийн Гинуягийн одоо маш олон худалдааны төвүүдийг байгуулах одоо үр гүйцэтгэж тэгээд одоо өрн зүгээс ирсэн бараа тавар дорн зүгний тансаг бараа тавар өрнөдөд тэгээ үүгээрээ дамжуулаа шин технологи, инновац, шинжлэх ухаан, яруу найраг, ангаа ухаан бүгд одоо нийт эзэнт гүрний нутгаар тарах юм боломжтой. Тэр отооны одоо хөгжүүлсэн зүчхааны суурин дээр үнэлсэн энэ Алтан Ордон улс бол магадгүй миний ойлгож байгаагаар Монгол Угсааны улс дотроос хамгийн удаан хугацаанд орчин тогтносон хожимын улс Орос орны суурь болжээ. Тэгвэл удаахгүй цагаатан байгуулсан улс. Цагаатан улсын тухай ер нь манай төвөгчлэгт үзэгчдийн хувьд маань бол ер нь нэлээд бага ойлголттой. Ер нь цагаатан улс хэдэн онд байгуулагдав? Ямар үүрэгтэй байв? Одоогийн аль одоо газар нутагт төвлөрч ирсэн? За Чингис хааны хоёрдор хүү цагаатан нэрээр одоо түүхэнд тэмдэглэлэн мөнхөрсөн улс болвол Чингис хааны 1219-25 оны хооронд Дундад Азид одоо хийсэн аян дайны үр дүнд бол байгуулагдсан улс. За түүхэн сурвалжид бол хамгийн одоо Монгол Угсааны улсуудаас бол хамгийн анх энэ улс байгуулагдсан тухай тэмдэглэл бол цагаатай улсын талаар үлдсэн байдаг. Энэ болохоор Дундад Аз руу очиж Чингис хаантай уулзсан Чанчин бомбын тэмдэглэлд цагаатай одоо хааны өргөөгөөр 1221 онд очсон буцахта 1224 онд одоо дайрч өнгөрлөө гэж одоо тэмдэглэн үлдсэн. Энэ утгаараа болтер цагаатай 1221 оноос үгүй тэр өөрийнхөө хувь улсад болов байжсэн гэдгийг бол одоо нотлох юм л
баттай одоо тэмдэглэсэн байгаа юм. Цагаатайн улс. Чингис хааны хоёр дөхүүгийн нэрээр түүхэнд мөнхөрсөн Цагаатайн улсын нутаг дэвсгэр нь өнөөгийн бүгд найрамдах Казахстан улс, бүгд найрамдах Кыргызстан улс, бүгд найрамдах Узбекистан улс, бүгд найрамдах Тажикстан улс, бүгд найрамдах Туркменистан улс, бүгд найрамдах Афганистан улс болон бүгд найрамдах Хятад улсын Шинжаан уйгурын өөртөө зас хорны нутгийг хамарч байна. Цагаатайн улс нь Монгол, Төрөг олон угсаатнаас бүрдэж байна. Арулаад, Барулаас, Каучин, Дуглаад, Жалайр, Найман, Хрейд, Мэргэд зэрэг олон Монгол угсааны авг аймагуд 13 дугаар зуунд Цагаатайн улсад очиж суурьшжээ. Эдгээр авг аймагуд Хожим Узбек, Казак, Киргиз үндэстний бүрэлдэхүүнд орсон билээ. 3 сая 500 мянган квадрат нутгтай тус улсыг Цагаатай, Хар Хүлээгүү, Ёсөн Төмөр, Гүнжиг, Талигүү зэрэг нийтдээ 26 хаан захирч байжээ. Түүнээс хойш Маврэ Нахристаны болон Доглон Төмрийн харьяанд явсаар мөксөн билээ. За, Цагаатай болвол Чингис хааны одоо Ахмад хөвгүүд дотроос хамгийн азтай гэж бас үзэж болно. Яг хуу дашрам сонирхолж ярихад болохоор за нэгдүгээрт хувь хүний хувьд бол Цагаатай хамгийн ах дүүнээс хамгийн урт насалсан. Өгөөтэй хааны насварсны дараа 6-7 сарын дараа буюу 1242 оны 6-7 сард одоо насварсан байгаа. А нөгөө талаар бол түүхэнд энэ хүний нэр болвол ингээд улсынхын нэрээр ингээд түүхэнд тэмдэглээд үлдсэн байгаа. А гэтэл одоо зочин улс бол улсынхаа нэрийг өөрчилсөн тийм ээ. Алтан ордны улс гэд түүхэнд тэмдэглээд эсвэл өгөөтэй улс гэж одоо их Монгол улсын нутаг дэвсгэртэй нэгтгэснээр ингээд алга болчихсон. А язгуурын одоо Монгол улс нь болохоор толгойн улс гэж тэмдэглэгдэггүй. Энэ утгаараа бол азтай гэж хэлж болж байгаа юм. За, гуравтх нь болохоор Цагаатай гэдэг энэ Цагаатай улсад хэрэгжилжсэн тэр Монгол хэлийг бол Цагаатай хэл гэж одоо түүхэнд тэмдэглэдэг. Цагаатай хэлээр одоо бичигдсэн олон зохиолоос хамгийн оргил зохиол нь бол яа харахгүй Доглон Төмөр хааны одоо ач хүү Бабурын тэмдэглэл бол энэ Цагаатай. Тий, Бабур намаа, Бабурын тэмдэглэл нь боллоо. А Цагаатай хэлээр бичигдсэн хамгийн одоо сор бүтээл гэж эрдэмтэн судлаачид одоо үнэлдэг. Тэгээд эцэст нь болоо Цагаатай гэдэг нэрээр болоо угсаатны бүхэл бүтэн бүлгийг нэрлэлдэг болсон. Энэ болохоор одоо ялангуяа Доглон Төмөр хаан, Доглон Төмрийн үеийн үед болохоор Цагаатай нар гэж Монгол угсааны овг аймагуудыг одоо бас тэгж нэрлэлдэг болсон байгаа. Энэ утгаараа Цагаатай гэдэг нэр бол ингээд түүхэнд их олон зуун жил одоо тэмдэглэн үлдсэн, хоцорсон. Тэгээд Цагаатай хэл бол баг 1920-од он хүртэл одоо хэрэгжилжсэн, ашигладжсэн хэл гэдэг утгаар аваад үзэхэд бол хагас мянган жил бол энэ ингээд одоо Евразийн түүхэнд маш чухал харилцаа холбооны дипломат харилцаа, гадаад дотоод харилцаанд бол ингээд чухал үүрэг гүйцэтгэж ирсэн гэж хэлэх ёстой. За, эргээд Цагаатай улс гэдэг нь газар нутгийн хувьд болохоор Дундад Азийн Сэр Дарья, Амур Дарья мөрний одоо хоорондох газар нутаг, тэгээд цаашаа Тарвахтай одоо нуруу хүртэлх энэ газар нутгийг бол Цагаатай Цагаатай хүүдээ Чингис хаан тэгээд яг улсаар нь ярих юм бол энэ Узбекистан, Кыргызстан, Казахстаны одоо хойд тий Казахстаны өмнөд болж байна. Тэгээд Кыргыз орж байгаа юм. А мөн бүгдэнд Хятад ард улсын Шинжаан уйгурын нутаг дэвсгэр. Тэгээд хэсэг үедээ бол энэ Афганистаны нутаг дэвсгэр энтер орж байсан. За, 1375 онд одоо Европын Арагоны вангийн Майорика арал дээр одоо тэр арабын одоо газрын зураачдын бүтээсэн Каталоны атлас дээр бол Цагаатай улсыг бол яг голын дундын улс гэж тэмдэглэсэн байдаг. Тэгэхээр хоёр талдаа бол ингээд ах дүүгийнхээ улсаар ингээд хавчигдсан. Өөрөөр хэлбэл газар дутга тэлэх одоо боломж туйлын одоо хомс тийм газар нутгтай байсан л да. Гэлээ хэдий ч Цагаатай улсын нутаг дэвсгэрт боллоо. Торгоны замын хамгийн том хот, Зангилаа хотууд бол Цагаатай улсын нутаг дэвсгэрээр одоо өнгөрч байсан.
цагаата бүр энэ Чингис хааны дундад Азиз руу аян дан хийх бэлтгэл явцт нь бол 48 гүүрийг барьж байгуулсан гэж байгаа. Зургийн замын дагуу. Дагуу тэгээд Алтай нуруу гар бас тий аян дан хийхэд Алтай нуруу давхаар бол 48 гүүр бид нар тэр хаан хүүгийн одоо байгуулсан гүүрээр ингэж гарч ирлээ гэж бас чанчун бомбын тэмдэглэлд ядаг. Тэгэхээр цагаатаа болохоор дайм байлдаа нээж төлөө стратегийн чухал одоо асуудлыг объектийг бол хариуцчихсэн. А нөгөө талаар эн чинь бол дараад нь өртөө зам байгуулахад бол ерөөсөө шууд одоо гол үүрэг гүцэтгэжсэн. А энэгээр бол олон улсын харилцаа холбоо худалдаа 8 энэ бүхнийг бол ингээд бүтээхэд цагаатаа хаан бол одоо гар бие оролцчихсэн байдаг. Цагаатаа ус бол Тэнгэр уулыг савлаж нутаглаж байсан. Үнэхээр цагаатай хэлгэж хожимиг тийм ээ. Узбек, Ферс аль аль хэлний одоо оролцоотойгоор цагаатай хэлгэж одоо нэрлэгддэг. Саяхан бид нар Узбекистаны орон дахны судлах хүрээлэнд юунд үндэсний номын санд цагаатай хэлний судрын чуулган бас тэд нар бол их л хүндэтгэлтэй одоо хадгалж байгаа гүдсэн. За Илхан тусын үндсэн газар нутаг Илхантуудын одоо онцлогийн тухай бас Бамбат доктор. За Монголын Илхан тусын түүхийн талаар хэлэхэд бол эхлээд Мөнх хааны үйл хэрэгтэй. Мөнх хааны үйл хэрэгтэй бол талан албатай хааны зэрлэгээр хүлээсэн хүлээгүй хаан уу одоо 1256 оны үед одоо Монголын нутгаас гарч явж баруун тийш одоо Ираны бүс нутагт очиж нэгэн төвлөрсөн том улсыг байгуулсан хожим бол дэлхийн түвшинд Илхан тус гэж нэрлэгдсэн хүлээгүйгийн ус гэсэн бас өөр нэрүүдээр нэрлэгдсэн ийм том улсын түүх болж өнгөрсөн байгаа. Илхан тус Эхэзэн Чингис хааны буй болгосон баруун хилийг өргөтгөн тэлэх, урд нь үнж байх тангарагаасаа буцаж, урв нь дайсгнах болсон зарим улс орныг номхотох зорилгоор 1252 он Мөнх хаан өөрийн дүү хүлээгийг ойрхон дорнод руу явуулснаар Илхан тус байгуулагдсан түүхтэй. 1258 онд Хүлэг хаан Багдадыг эзэлсэний дараа дүүнд Мөнх хаанаас Баг хаан тус гэдэг нэрийг хайрлсан билээ. Илхан тус нийтдээ 3,750,000 км газар нутгтай бөгөөд өнөөгийн бүгд найрамдах Иран улс, бүгд найрамдах Афганистан улс, бүгд найрамдах Пакистан улсын баруун хэсэг, бүгд найрамдах Турк улс, бүгд найрамдах Армени улс, бүгд найрамдах Азербайджан улс, бүгд найрамдах Ирак улсын хойд хэсэг багтаж байлаа. Хүлээгүй Аба хаан, Аргун, Гай хаат зэрэг 9 хаан захирч байгаад хожим задарснаас нь хойш маш олон хүмүүс захирч байжээ. А энэ хүлээгүйгийн улс байгуулагдахад бол Монгол дотгаас бол одоо анхааны зэрлэгээр явж байгаа учраас 10 зэрэгтний 2-ыг ч юм уу их их хүн ардыг авч явж дундад Азийн бүс нутагт бас алгуур тийм одоо аажм одоо аялын явж тэнд Ираны бүс нутагт төрсэн. А Ираны бүс нутагт Иран, өнөөгийн Ирак тэгээд зүүн Туркийн бүс нутгийг хамарсан том улсыг байгуулад энэ улс нь бол 1335 оны үеийг хүртэл гэж 34-35 янз бүрээр бичтгэлтэй хүртэл бол оршин тогтносон. Тухайн улсынхаа Турк хийгээд Перс, Ирак тухайн бүс нутгийн ард түмний түүхэнд бол соёлын бол соёл нийгэм соёлын бол томоохон улам мөрийг үлдээсэн. А энэ түүх нь бол харин эргээд нөгөө монголчуудын дэлхийн түүхэнд оруулсан тэр хов нэмрийг тодруулж гаргахад бол бидэнд ихээхэн хэрэгтэй тийм чухал зүйл гэж бас үзэж байна. Газар нутгийн хувьд одоо ямар ямар улс багтж байна? Өнөөгийн бол Ираны нутаг, хойд хэсэг, Ираны юу энэ ихэнх нутаг нь орно. А тэгээд Иракийн одоо Багдад, Мосул энэ том хотуудтай газар нутгууд, Туркийн зүүн өмнөд хэсэг, Сирийн бүс нутаг бас орно. Сирийн одоо хойд бүс Алеппо хот тэргүүтэй хойд бүс нутаг. А тэгээд Азербайджааны нутгаас бас орно. Тэгээд Гүржийн нутгууд ингээд орно. Энэ тэгээд бас нутгууд нь яг Алтан Ордонтой бас нэг маргаантай очираа пес зөрчилтэй нас цааш одоо тэмцэлтэй тийм түүх байгаа. Цагаататай бас нилээд тийм тэмцэлтэй бас түүх. Сүулдэ бол тийм ээ. Тийм сүулдэ. Тэгэхээр Умар талдаа бол ерөнхийдөө шууд Алтан Ордонтой хэл залгаж байгаа зүүн хойд талаараа тийм ээ. Тэгэхээр Илхан тус Алтан Ордны улс цагаатай улс гэдэг энэ Монголын хамт улсууд. За энэ бол мэдээж Төв Монголд захирагдсан тийм ээ. Мөнх болоод тэдний одоо энэ улсуудын талаар явуулсан бодлого харилцааны талаар Цэрэндэж доктор. За энэ
Саяын ярьсан одоо энэ бүрэлдэхүүний улсууд гэдэг аа энэ бүрэлдэхүүний улсууд тийм. Улсууд одоо ингэж байгуулагт үндэс суурь болоод бас Чингис хааны үеэс бас ихтэй гэж ингэж хэлж болно. За Чингис хаан бол өөрийн хөвгүүд болон дүү нарт тийм ээ хувь эзэмшил газар хувааж өгсөн. За энэ хувь эзэмшлийн үндсэн суурин дээр энэ улсуудын одоо үндэс тавигдаа цааш ингэж өгдсөн. Гэхдээ яг энэ хідэн улсууд бол ингээд тэдэд байгуулагдсан гэж хэлэхэд бол бас бэрх. А тэгээд бас Монголын эзэнт гүрнээс одоо бас нэг салаад явцсан бие даасан гэхэд бас хэцүү. Тийм учраас яг бидний нэг түүхийн судалгааны нэг арга зүйн юунаас л нэг ингэж ангилж үзээд байгаа юм л да. Ерөнхийдөө Евразийг эзэлсэн энэ том нутгийг бас нэг газар зүйн хувьдас хэсэг бүлэг болгож ангилах шаардлага байна. А гэдэгтээ бас нэг толботой гэдгийг бас үзүүлэлтэд хэлэх нь зүйтэй байна. За Мөнх хаан суусны дараа бол бас мөн адил энэ аян дайнуудыг одоо үргэлжлүүлсэн. За энэ бол бас л одоо Монгол улсыг одоо бэхжүүлэх, аюулгүй байдлыг хангах энэ үйл явцтай л холбоотой. Ягаад гэхээр баруун зүгт байсан энэ улсуудад тэр уулын өвгдийн нийгэмлэг гэдэг том тийм ээ тийм нууц бүлэгмийнхэн одоо шашны нууц нэг сектийнхэн бол маш том аюул занд учруулж байсан. За эднийг дарах шаардлага байсан. За тэнд байсан Монголын одоо хуучин Хорезмийн нутгийн баруун хэсэг сууж исэн энэ цэргийн ангиудад бас аюултай байсан бодлоо. За өмнөдд бас адилхан өмнө алтан ус мөксөн боловч сүм ус бас Монголын эсрэг дайсгансан байдлаар хандж исэн. Тэгэхээр ийм шаардлагын үднээс бол хэд хэдэн чиглэлд аян дайныг ихлүүлсэн байдаг мөн хаан. За тэнд гол нь өөрийн одоо дүү нарыг төлхөө одоо хэргэлж хамгийн ихтэйлтэй хүмүүс учраас эднийг гол цэргийн жанжин болгож явуулсан. Өмнөд сүм улс хиттийг одоо гүйцэж эзлэхэд бол ховлаа. За баруун тийш аян дайнд бол энэ хүлээгүү энэ дүү нараа явуулсан байдаг. Тэгээд энэ хүлээгүүгийн улс байгуулах хүлээгүүгийн улсын үндэс суурь бол уг нь бол энэ баруун тийш явах энэ аюул занлыг ягаад дараа цааш нь одоо хурж болох газар хүртэл явах юм л одоо төлөвлөгөөтэй. Төлөвлөгөөтэй ингэж явсан. Тэгээд маш одоо олон жил одоо бэлтгэл хийсэн, ааж ууж хөдөлсөн, дайсан өөрийн хүн амтнаа бас ялгасан ийм л том аян дан байсан л та. Тэгээд ер нь бол яг хүлээгүүг тэнд очиод ингээд жишээлбэл улс байгуулаарэ гэж явуулсан биш шиг байгаа. Зүгээр яг Монголын эзэнт гүрний тийм ээ байлдан дагуул гэдэг том тогнуулах ажлын хүрээнд явсан. Тэгээд сүүлд бол хэргийн явцад тэр хэсгийг бол одоо хүлээгүүгийн одоо удмынхан захираад ингээд нэг тусгай улс маягтай зүүлж болж ингэж ховорсон. Тэгэхээр ер нь эзэнт гүрэн задарх гэх юм одоо энэ хэсэгүүд туваахдах үйл явц бол бас харьцангуй хожмих гэж бас эрдэмтэд үздэг л дээ. За зарим нь бол бүрийн одоо энэ нөгөө хэдэн хөвгүүдийнхад одоо жишээлбэл тийм ээ цагаатай зүвчтэйгээ холбоод ингэж ярих хайх үндэс суурь тэг тавигдсан боловч нэлээд бас түүхийн нэлээд эдрээтэй үйл явц ийг дамжиж явагдсан юм үйл явц л та. Их Юан. Ховлиа болон Ариг бүхийн хоорондох тэмцэлд ялсан Ховлиа 1271 онд Их Монгол улсын нэрийг өөрчлөн Их Юан хэмээн нэрийдснээр эхлийн хамгийн хүчирхэг гүрэн бүрэлдэхүүн тогтлоо. Их Юан хэмээх нэрийг өдгөө хөх улс Даян Их Монгол улс хэмээн орчуулж байгаа билээ. Ховлиа хаанаас Тогоон Төмөр хааны хүртэл нийтдээ 1271-ээс 1368 оны хооронд оршин тогтносон тус гүрний хаанаар нийтдээ 13 хаан өргөмжлөгдөжээ. Түүнийг дурдвал Ховлиа Сэцэн, Төмөр, Хайсан, Аюур Барбад, Шатвал, Юсн Төмөр, Ашид Хэв, Хүслэн, Төв Төмөр, Эрэнчин Бал, Тогоон Төмөр болно. Нийт 33 сая квадрат километр газар нутагт 100 сая хүнийг захиран байсан Юан улсын газар нутаг нь өдгөөгийн Монгол улс, Бүгд Найрамдах Хятад улс, Бүгд Найрамдах Солонгос улс, Оросын холбооны улсын дорнод хэсэг, Тайван улс тус тус багтж байлаа. Тэгэхээр Монголын их хаадын ор бол энд Төв Монголд хуралдаагаар шийдэгдэв. Ерөнхийдөө ингэ харахаар цагаатайч тэр Илханч, Алтан Ордоч аль нь ч болвол хаан цол байхгүй. Тийм ээ. Тэгэд хаан нэг болвол үндсэндээ хагаан болвол Төв Монгол. Тэгэхээр эндээс зүгээр зарим судлаачид бол юу гэж хэлдгийг ихлээр хэд хэдний хувилбартаа тайлбарлаж байна тийм ээ. Ер нь бол Төв Монголд
Тэгээ бусдад нь бол ийм статусын хувьд одоо ялгаатай ийм хандна гэж. Хоёрдугаарт нь тэр битгий хэлбэр хувилагийн үед ч юм уу Иоанны үедээс эхлээд нөгөө хэд маань ер нь хамааралтай, шууд хамааралтай байсан тийм ээ. Монгол тэр энэ Мөнх хааны үед бол Мөнх хаан Монголын их хаан. Тэгээ бус дөр хүмүүс бол хаан цол байхгүй тийм ээ. Тэгээ Мөнх хааны одоо удирдлагаар энэ байлдан дагуулыг явуулж исэн гэж ойлгож байна. Тэгээ сүүлд энэ хэргийн явцад түүхэн нөхцөл байдлаараа өөр болсны үндсэн дээр энэ улсуудыг одоо ингэж тус юу нэг хэсэг болж ингэж гарах ийм эхлэлийг тавьсан л да. За бүр нэлээд хожим Хувилай хааныг одоо нас эцэс болтол хүртэл бол эднэр бол Монголынхаа их хаан захирагдаад шууд харьяанд тэр байтугай хятад газарт байсан тэр идэх хот гэдэг өөрийн харьяат хотуудаас авдаг алба татараа аваад ингэж байсан. Тэгэхээр энэ бол бараг 1300 он нэлээд гарч иж энэ улсууд одоо тийм харьцангуй бие даасан байдалтай болсон гэж ингэж үзэх нь бол ер нь зүйтэй. За зарим судлаачид бол жишээлбэл Хувилай хаан өөрөө хаан суухын тулд энэ улсуудад тийм одоо өөртөө засах маягийн эрх олгосон ч гэдэг юм амалсан ч гэдэг юм уу тийм ээ. За намайг дэмжих юм бол одоо хүлээгүүгийн улсыг одоо баг ингээд хүлэн зөвшөөрч идэв гэдэг маягийн цагаадаа устдаа ч гэсэн иймэрхүү тохиролцоо хийсэн гих мэтийн ийм саналууд бол бий. Гэхдээ энэ бол нэлээд хожимын нэлээд энэ яривхтай төвхтэй түүхэн үйл явцыг дуусны эцэст бий болсон зүйлүүд. Одоо манай түүх хөшлөгт юу гэж үзэж байна? Энэ ихэнх үзэгчд маань бол ийм ийм сонирхдаг. Чингис хаан бол их улс байгуулжээ. Одоо агуу их улс байгуулж. Гэтэл Чингис хаан одоо ингэж хувааж өгөөд олон одоо хамт улсуудыг юм уу байгуулах үндэс өөрийг тавиад энэс болоод баларчээ гэж нэг хэсэг нь хэлж байгаа. Нэг хэсэг нь бол харин ч энэ одоо олон соёл шашин тийм ээ газар нутгийн бартаа он зай орон зай энэ бүх зүйлийг тохируулах нэг ясанда холбооны маягийн улсуудыг бий болгох нь бол илүү зохистой шийдэл байсан гэж нэг хэсэг үзэж байна. Тэгэхээр энэ дээр одоо сүүлийн үед ямар судалгаа? Тийм, ер нь бол Монгол тэр холбооны маягийн улс гэдэг бас судлаачдын дунд нэлээд байдаг зүйл. Тэр байтугай бүр хожимын одоо бидний Иоанн улс гэж нэрлэдэг тэр улс хүртэл тийм ээ. Хувилай хааны олон хөвгүүдийн юм холбоо. Өөрөөр хэлбэл нэг бодлын энэ бол залшгүй зүйл байсан. Монголын эзэн төрний газар нутаг бол маш том. Нэг ясанда ингэж хуваах одоо зайлшгүй. Хувааж ингэж захирах одоо итгэмжлэх байдлаар одоо мандат шүү дээ тийм ээ. Энэ байдлаар захируулахаас өөр аргагүй байсан. Газар зүүн тэр үед бол тийм ээ. Орчин үеийн унаа тээврийн хэрэгсэл байхгүй холбоо байхгүй шүү дээ. Тийм учраас энэ нь бол нэг бодлын зүв байсан. А тэгтээ бол зарим хэсэг ялангуяа ингэж битааж ингэж салж гарсан явдал бол бас л нэг бодлын зайлшгүй зүйл. Ягаад гэхээр зөвхөн нэг хүний эзэмшил нутаг гэхэд л баг дэлхийн түүхэнд эзэнт гүрэн гэж яригддаг эзэнт гүрнээс бодохгүй том ийм газар нутгатай хүн амтай байх жишээтэй. Би түрүү цэрэн дөржих тараас нэг нэмээд одоо энэ бүрэлдэхүүний улсуудын одоо Алтан Орд, Ил хаан улсуудын одоо хаан хөвгүүд хаан ширээнт суухдаа одоо Юанес очиж зөвшөөрөл авч 3-р зэргийн төшмөл тэгээд идэх хот гээд 2 хот өгдөг байсан. Тэрэн ч гэсэн болоод одоо улс төрийн хувьд бол захирагдчихсэн гэдэг нэг гэрч байгаа. Яг зарим судлаачид бол эдийн засгийн хувьд одоо нэг хятадас идэх хот авах тэрний төлөөл бараг очдөг байсан болохоос номинальны бараг холбоогүй. Гэтэл усын дотоод асуудал бол өөртөө шийддэг. А гадаад том юм дээр нэгцэн бодлого байсан гэдэг нь бол харагддаг. Энэ бол Монголын эзэнт гүрэн тийм ээ. Монголын эзэнт гүрний төрийн бодлого гэдэг бол маш даалсан хараатай бодлоготой явж ирсэн жишээ. Тэгэхээр энэ олон хамт улсууд байгуулагдсан. Өөр өөрийн бас өв соёл, өөр өөрийн төрийн түүх өөр өөрийн зүйлийг бүтээсэн. Тухайн улсын одоо онцлогоор нь ярьж үзэх юм бол жишээ нь Алтан Ордын улс хожимын одоо Оросын хаант улсыг байгуулах энэ суурийг тавихад төрийн зохион байгуулалтын хувьд төрийн одоо ёсдыг эрх зүйд тэр тогтолцоог бий болгоход ямар үүрэг гүйцэтгэж ирсэн тэр тухай ус. Тэгээ Алтан Ордын улс бол одоо ирээдүйн хаант орсыг бүрэлдэхэд бол маш олон одоо хандлаг байдлуудад хуваагдчихсэн энэ улсыг нэгтгэхэд хүчний харьцаанд нь бол маш том нөлөө үзүүлсэн. Яагаад гэхээр Ордын хаад бол Алтан Ордын одоо Алтан Ордын хаад бол Оросын вангуудыг дэмжиж яснараа бас өрн зүгээс ирж байгаа одоо бас аюулыг нэгдүгээр таах. А хоёрдугаарт нь бол одоо Оросын шашны болоод соёлын одоо нөлөөг нь устгах тэр католик шашны маш хүчтэй төрөлтийг төрөлтөөс бол монголчууд одоо хамгаалж
одоо өөрийнх нь соёлыг бий болгоход бол бас нөлөө үзүүлсэн. А түүнээс гадна бол одоо ялангуяа тэр Иван Калита гэдэг мөнгөний хүүдийг гэж нэрлэгдэг тэр хааны үед бол одоо маш их хүчтэй мөнгөтэй болоод орд нөгөө мөнгө төлөөл газар хөдөлж авсаар гад нөгөө татвараас цухтаасан Монголын одоо Алтай ордны татвараас цухтаасан нэг хэсэг нь хоошоо ингээд Новгород руу нүгэд а дээр нь газрын хөдөлж авсаар бол нэгдсэн одоо Орос улс байгуулагдах тэр нөхцөлийг бол бүрэн бүрдүүлж гүсэн. Энэ бол нэгдүгээр хүн амын төвлөрлийг бий болгож байгаа. Улс төрийн төвийг бий болгосон. Тэгээд дээр нь эдийн засгийн хүчтэй болж өөрлөл Монголын эзэнт гүрний одоо тэр торгон замын худалдаад сүүлийн үеийнх нь одоо худалдаанд бол Оросын одоо тэр цэмбичэд юм уу одоо янз бүрийн худалдаачид бол хүчтэй төрж орж ирснээр бол эдийн засгийн хувьд хүчтэй болж иргэд одоо Монголын эзэнт гүрнийг унахад хаант орс байгуулах тэр бүрэн нөхцөлийг одоо альч талаараа тэгээд тэр төр захирах ёс одоо мөнгөний санхүүгийн одоо үйл ажиллагаа өртөө зам төрийн эсвэл захиргааны зохион байгуулалт бол ерөөсө бүгдээр одоо өвлөж авсан хаант орсын тэр ч байтугай орсод өөртөө одоо татарыг сайн тэмтрүүл нөгөө Монголын яс баригдана гэдэг баг орсынч сайн тэмтрүүл Монголын яс баригдана гэдэг ялангуяа язгууртнууд нь Монголын одоо хааттай ураг барилдаж байсан тэг хамаг одоо зүйлс нь өвлж авчихснараа болоод одоо энэ монголчууд хоёр хөрштэй болоод эзэн том одоо хаант бас байгаа. Одоогийн Оросын газрын цэвтэрэс хэд хэдэн Алтай ордын том хотууд гарсан. Хамгийн том нь бол Сарай. Тэмэ Крим. Хэд хэдэн хотууд. Эдгээрээс одоо маслах судалгаа янз бүрийн зүйлсүүдээс илэрч олдсон зүйлүүд Эрмитажийн сан гүмрэгт хадгалагдаж байгаа. Энэ байдлыг энэ Алтан ордны болон Элхант улсын Төмрийн улсын хоорондоо харилцажсэн олон зүйлүүд бол энд хадгалагдаж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ бүгдээс харахаар Алтан орд үнэхээр одоо Оросын суурь бүр Оросын түүхийг ингэж анх эргүүлж тавьсан гэдгийг бол сүүлийн үед магадгүй Монгол татарын байлдан дагуулыг сургагчгаас авах шалтгаанч болсон байж магадгүй гэж үзэж байгаа тийм ээ. А гэтэл цагаатан улс өөрсдөө бас олон өв соёлуудыг үлдээсэн. Жишээлбэл Киргизийн нутгаар очихлоор олон хотууд үлдэж байна. Одоо цагаатан төвхийг ер нь судлах үндсэн их сурвалжууд энэ За цагаатан улс нь боллоо ерөөсөө худалдааны замд барилж исэн гэдэг нь бол өнөөдөр юугаар батлагдж байна гэхлээр зоосны маш их олон одоо зоосны одоо юу нөө зоос олддог. За өнөөдрийн судалгаагаар боллоо цагаатай улсад 16 хотод зоос дилддэг байдгийг дилдэж байсныг болов тогтоосон байгаа. Яг Монгол цагаатай ухсааны хаадаас болов цагаатаагаас эхлүүлээд ингээд 11 хааны одоо зоосыг болов яг тогтоочихсон. Өөрөөр хэлвэл тэгээд тэр зоосны судалгаагаар их сонирхолтой юм гарч ирж байгаа л да. Нэг нь болохоор ерөөсөө цагаатан өөрийнх нь овгийн тамга нь болов бундан буюу зүрхэн хэлбэртэй ерөөсөө. Энийг болов манай судлаачид бас тогтоосон байдаг. Тэгээд хөвгүүд нь дараа дараагийн одоо төрийн эрхэнд гарч ирж исэн ач 30 одоо өрх хүүхдүүд нь болохоор энэ бундан тамга зоосон дээрээ дэлдүүлдэг байсан. Тийм учраас энэ бол тий өөрийн удмын зоостой зоос ой тамгатай зоос гэдэг чинь болвол ерөөсөй байхамшигтай одоо баталгаа болж өгдөг юм байна л да. Энэ утгаараа бол маш их зоос олдож байгаа нь бол цагаатай улс худалдаагаар бол их одоо тэргүүн игнэнд явж ирснийг одоо нотолж байгаа. А нөгөө талаар бол энэ зоосон дээр одоо Монгол уламжлалаар Монгол хаатын одоо Чингис хааны овгийн тамгаас салбарлан авсан тэр цагаатан одоо угсааны овгийн тамгыг тавьж гин гэдэг бол энэ монголоо гэсэн сэтгэл өөрийнхөө удам угсаага өөрийн одоо Монгол одоо төрийн одоо уламжлалаа л одоо сахин хамгаалж байгаагийн я харахгүй нотолгоо гэж үзв штэ. Ерөн цагаатан улсад бол яг цагаатан шууд угсааны 26 одоо хаан төр барьсан байдаг. А нийтдээ 28 гээд байгаа.
Тэгэхээр энэ 26 хаадаас бол гайхамшигтай одоо бусад бүрэлдэхүүний улсад байгаагүй тийм нэг хаан байсан. Энэ бол Дуваа Цэцэн хаан гэж түүхэнд одоо сурвалжид цэцэн гэж одоо мөхөрсөн. Энэ хаан боллоо 1305 он хүртэл одоо нийтдээ 24 жил төр барьсан. А түүний 6 хүү дөрвөн ач нь ээлж дараалан төр барьсан. Тэгээд Кебекас авхуулаад одоо энэ ууган хүүгээс нь авхуулаад 6 хөвгүүдийнх нь хаанчлалын үед тэр зоосон дээр овгийн тамгаас гадна дандаа бурхны шашны очир одоо очирыг дүрсэлсэн байдаг нь бас их өрмөц их онцлог соёлыг харуулж байгаа нь. А гэтэл Тармашрийн хааны үеэс өөрө хэлбэл энэ Дуваа хааны 3-р хүүгийнх нь үеэс бол цагаатай улсыг одоо исламын шашинд орцсон. Тармашрийн хаан бол тэр Мароккогийн Ибн Батута аялагчиг ирэхэд бол ерөөсөө өөрөө бол яг лалын шашинтан мусульман ёсоор хувцалдсан. Тэгээд сүм дуганд нь очиж мөргөл хийж исэн. Энэ бол яа харахгүй мусульмантан гэж одоо лалынхан исламынхан бол их олзуурхан тэмдэглэдэг боловч гэтэл энэ хүн бол зоосон дээрээ ингээд буддийн шашны одоо очирыг одоо ингээд дүрслээд ингээд гаргаад ахих бол энэ бол яг 100% цагаатай улс бол лалын шашинд орсон гэхэд бол бас эргэлзээ олон юм янз бүрийн тайлбарууд үү гэдэг. Тий, одоо эргэлзээ төрүүлж байна л та. Тийм учраас хоёр дахь нь боллоо цагаатай улсад Монголоо гэсэн уламжлалыг бол Барталт анх цагаатай улсад ерөөсө хоёр хөгжлийн чиг хандлага байна гэж Орсын нэрт дорн дахны судлаач Барталт анх тэмдэглэсэн байдаг л да 20-р зууны бүр 20-р оны үед. Гэтэл энийг нь болохоор нэг нь бол ингээд хот суурин бараадсан цагаатай ухсааны хаадууд нөгөө хэсэг хаад нь бол ингээд хөдөг тий мал аж ахуй одоо бараадсан. Өөрөөр хэлбэл төвөөс зүгтөх хүчин гэсэн тэр утгаар нь тайлбарладаг. А гэтэл өнөөдөр судлаачид юу гэж үзэж байна гэхээр энэ бол мал аж ахуйга уламжилт мал аж ахуй Монголынхаа төрийг өөрөөр хэлбэл их засах хуулиа Чингис хааны тэр бүх одоо гэрээсэл ёсыг бол яг даган энэ Монголоо авч үлдээх гэсэн тэр сэтгэлтэй хаад ноёдууд нь бол энэ хоёр дахь юм. А харин суурин амьдралыг тэр хот суурин руу ингээд сууршмал амьдралыг илүүд үзчихсэн хаатууд нь болохоор илүү нөгөө худалдаанд илүү одоо тэдний хүчинд одоо баригдсан гэдэг мөнгө санхүүгийнх юугаар болоо баригдчихсан. Тэгээ суурин амьдралыг илүүд үзсэн гэж хэлээд байгаа юм л да. Гэхдээ тэд нар бол Монголоо орхицсан, хайцсан гэж хэлэхэд бас их учир дутгалттай. Тэг. Яг энэ Монгол Улсын улсууд дээр их сонир харагддаг зүйл л дээ. Нэг харахаар суурин юм шиг сууж байгаа. Жишээ нь хувилаач тэр алинч тэр. Гэтэл яг өөрсдийнх нь унган амьдралыг хэв маягийг бол илүүтэй одоо жуулчиж үздэг тийм ээ. Хувилаач шандууд хашаа гарч нутгалж байгаа янз бүрийн. А гэтэл нөгөө Илхан тулсууд бас тийм нөхцөл байгаа тийм ээ. Тэр Илхантын үеийн бас энэ Илхантын хожимын одоо энэ исламын улсуудад үлдээсэн өв соёлын тухай бас ялангуяа одоо төр засах ер нь бол хайтад нутна том хотуудыг байгуулсан. Одоо бидний сайн мэдж байгаа нь бол өнөөгийн байгаа Ираны нутагт байгаа Тэбриз ч юм уу хожимын Илхадын бас байгуулсан гэж байгаа Цар Султаны хот байна. А тэгээ Марага гэж бас хот байгуулж ирсэн. Энэ бол бас тухайн бүс нутгийн хот байгуулалтын түвшинд бас монголчуудын ултаас үлдээсэн улмор гэсэн үг. А гэхдээ нийгмийн талаас харах юм бол Илхадын одоо орд өргөө бол нүүдлэн явдаг тийм ээ. Яг нүүдлийн уламжлалт тэр Монгол тэр ахуй тэр занс тэр бүх юм авал хадгалсан ийм зансан шилтэй байсан. А шашин шүтлэгийн хувьд бол яг ихэнх үедээ бол одоо уламжлалт шашин шүтлэгтэй байсан гэж бичиж байгаа. А хожимын одоо Касанаас эхлээд сүүл үед бол одоо исламын шашны нөлөөнд бол орж исламын шашинд бол тухайн бүс нутгийн тэр шлагтан таар шашинд нь бол орж байгаа. Гэхдээ өөртөө ахуй заншил тэр бүх юм бол яг хэвээр уламжлагдж байгаа. А түүх соёл барилгын дурсгалууд бол тухайн бүс нутгт өнөөдөр бол олон байна. Ираны нутагт, тэгээ Туркийн нутагт одоо сэтгэл заслын эмнэлэг байгуулж ирсэн тэр эмнэлэг нь байна. Одоо янз бүрийн бунханд дурсгалууд бас их байна. Болгон хатны дурсгал ч юм уу. Иймэрхүү өөртөө хөрөнгө гаргаж одоо бунхан бариулж ирсэн ийм тохиолдлууд бас олон байна. Ираны түүхийг ингээд үзэж чадлаар их сонин олон юм бол за яг дарагч маргач энэ монголчуудад суулжсэн. Одоо чинь сойрхол гэдэг үг.
Тийм ээ. Иранд одоо Иран хэлэнд төрийн албан ёсны олон зүйлүүд одоо албад татвар төрийн одоо институттэй холбоотой монгол үгнүүд бас нэлээд байдаг. Тийм үү? Тийм. Хоёрхол гэж үгээсээ үгнүүд бас нэр томьёоноос гадна бас энэ перс хэлэнд тухайн өнөөгийн турк хэлэнд бас орсон үгнүүд ч цэргийн нэр томьёо ч юм ийм бас үгнүүд энэ үгнүүд байгаа нь бол тэр монголчуудын нийгмийн тэр одоо ямар бат суурьтай тэр бүс нутаг суурьсны нөлөөгөө үзүүлснийг харуулж байгаа хэрэгтэй. Газрын нэрүүд бас нэлээд байна. Одоо ингээд монгол өксаны улсууд байгаа юм. Тэгэхээр яг одоо язгууртнууд мэдээж энэ төр нь монголчууд монгол өксаных юм байгаа ш. Ар түн бол мэдээж уугуул нутгийн хүмүүс. Энийг бас манай үзэгчд маань анзарч байгаа. Шууд монголчууд ошоо бүгдээрээ сож исэн чинь бас биш. Тэгэхээр жишээ нь Илхан тус одоо Самаркандд юу дундад Азад байгаа Алтан Ордод байгаа цагаатайн улсд байгаа Монголын язгууртан хаатын байгуулсан хот суурин энэ газруудыг харахаар нэг тийм сони юм харагддаг байхгүй юу вэ гэхээр яг л мал аж ахуйд хамгийн таатай орчин таатай бүс нутаг. Одоо жишээлбэл мал бэлчээрлэх, адуу бэлчээрлэх боломжтой. Ингээд энэ одоо Каспийн хөвөн дээр байгаад энэ нутаг одоо энэ ижлийн хөндий тийм ээ энэ бас л нөгөө нүүдэлчдийн сонгодог амьдралын хэв маяг болвол тэрийг бас их дагсан гэдэг нь харагдж байгаа юм шиг байна. Тэгэхээр зэрэн дээр доктороос бас тодруулмаар байна энэ Монгол Оксаны улсууд, бүрэлдэхүүн улсууд эдний талаар сүүлийн үед манай төв хөчлөгөөс гадна ер нь өрн дорны эрдэмтдийн үнэлгээнүүд тэдний одоо энэ монголчуудтай үнэхээр холбож байна уу? Эсвэл юур энэ Монголд ер нь хамаагүй юм аа? Эдгээр бол тус тусдаа ийм судалгааны юу юм аа гэдэг ийм хандлага байна уу? Энэ тухай бас жишээлбэл дэлхийн эзэнт гүрэн болоход одоо монголчууд тийм ээ энэ ямар байр суурьтай байсан бэ гэдэг талаар ямар судалгаанууд хийгдэж байна? Ер нь Монголын эзэнт гүрний түүхийн судалгаа бол маш олон зуун жилийн түүхтэй. Цар хүрээ бол маш өргөн. Ер нь дэлхийд даяар судлаад ирсэн гэж ингэж үзэж болно. Тэгэхээр ер нь яг Монголчуудаас салгаж яах бол боломжгүй л дээ. Энэ улсуудыг бол Монголын түүхээс юм уу Монголчуудаас салгах боломжгүй. А тэгвэл зарим нэг улсууд бол яг тухайн орчин үеийн тухайн үеийнхаа тухайн бүс нутагт одоо оршин тогтнож байгаа энэ төр засгийнхаа тийм ээ бодлогын үн тааруулж бас нэг арай өөр байдлаар тайлбарлах юм хандлагууд л байдаг л да. Жишээлбэл одоо Яан улсын тухай гэдэг юм уу тийм ээ. Энэ бол үндсэндээ Хятадыг монголчууд эзэлж сууж исэн болохоос биш. Энэ улс бол Хятадын төр улс бол биш шүү дээ. Гэтэ энэ яг Хятадын энэ сүүдвийн энэ юу бол бас нэлээд хүчтэй. Гэтэ энэ зарим талаар бол энэ үзлийг гадны судлаачд бол бас дагдаг тал бас байна. Хятадын түүхэд оруулаад ингэж явдаг бас усууд бас байна. За үүнийг бас эсэргүүцээд ингэж явдаг усууд байна. А сүүлийн үеийн бүрэлдэхүүн усуудын талаар шинэхэн ийм санаа юу гэх юм бол одоо солонгосын эрдэмтэд эднэр бол бас арай сонин санаа төвшүүлж байгаа. За тэдгээр энийг бол одоо энэ хуучин бидний уламжлалт ёсоор Йоан улс гэж нэрлэж ирсэн энэ улсын талаар одоо санал байна. Тэр бол одоо Йоан улс гэдэг бол үнэндээ одоо Монголд Хятадыг эзэлж исэн тэр улсын нэр биш юм аа. Энэ бол үндсэндээ Монголын эзэнт гүрний нэр юм байна. Ерөнхий нэр юм байна. Тэгээ н Хятадуудад илүү ойлгомжтой болох үүднээс Хятад газар талхаараа Даа Юан гэж хэлдэг. Гур Юан гэж салгах ёсгүй юм байна. Даа Юан буюу Даян маягийн тийм ээ одоо нэг тийм ус юм байна. Тэгээд Хятадуудад одоо бас ойлгомжтой болох үүднээс ийм нэр томьёо гаргаж иржээ гэдэг ийм нэг санал бол солонгосын судлаачтай гаргаж ирээд байна. Гэхдээ энийг бол 10 гаруй жилийн өмнө гаргасан. Гэхдээ одоо бол бас яг хэн болгон мөрдөд дагж байгаа гэхэд хэцүү. Энэ бол тодорхой цаг хугацааны шалгуурыг туулсны дараа энийг дагах уугүй юу гэдэг хүмүүс шийднэ. А гэтэл энэ дээр Йоан ус чинь одоо тийм нэр юм бол бидний хууч Йоан гэд нэрлэдэсэн энэ уугуул Монгол нутаг гэд нэр чи одоо юу болох юм бэ гэсэн ийм асуулт гарч ирж байна. Энэ дээр бол Иханы улс гэдэг нэр томьёо байна. Бүр Марко Пологоос ахуулаад тийм ээ. Иханы улс. Өөрөлдөө энэ бол хааных нь гол улс юм байна. Хэсэг юм бэ, эзэмшил юм бэ. Тэгээ бусд нь бол Монголын эзэнт гүрний л одоо нэг хэсгүүд юм байна юм. Гэдэг ийм нэг судалгаа одоо сүүлийн үед гарч ирж байна. За яг уу тухайн одоо баруун юу Иранд ч юм одоо ингээд явж байхад бас харагдж ил байлаа л. Тэгээ тэр болгоныг одоо бас Монголын одоо дарлал
юутай холбож мэдээж тэр үеиг бол одоо Монголын даргал гэдэг байдлаар одоо нэр томьёолох нь ойлгомжтой. Гэхдээ орчин үеийн улс төрийн нөхцөл байдал бол өөр улс. Ялангуяа Иран улс, тийм ээ Хятад улс энэ Монголын эзэнт гүрний суурин дээр одоо нэг хэсгүүд байсан энэ газруудад бол их хүчирхэг улсууд гарч ирсэн учраас бас тэр болгоныг одоо сөхөж ярих дурггүй юм тал аль болох одоо тийм ээ мөлийлөх байдлаа алгасах юм бас тал харагдаад байдаг л да. Тухайн орны төвчдийн зүгээс. Тухайн үеийн Монголын монголчуудын тогтоож байсан дэглэм. Монголчуудын тогтоосон одоо энэ хамглан. Энийг ингээд харахаар явуулсан үйл ажиллагааг харуулахаар яг энэтэй нэг санал байгаа байхгүй. Монголын дардлал юм уу? Монголчуудын сэргээлт юм уу гэдэг асуудал байгаа. Ягаад гэвэл Орос ямар байлаа? Хятад тэр үед юу болчихсон? Гэтэл энэ дэр сэргсэн одоо сонгодог жишээнүүд байна. Жишээлбэл одоо Ганбат доктор ярих баг тэр үнэхээр Ил хаан тулсын үеийн соёлыг ингээ харахаар уран барилгын цоо шин одоо нэг монголчуудын нөлөөлөлтөй шин сэргэлт бий болсон. Нөгөө талд нь одоо миниатюр зургнууд байна. Энд чи яалтч байхгүй тэр хов хүнийг зурдаг нөгөө одоо тэр монгол зургийн дэг ёс бол эндээс яалтч байхгүй харагдаж байгаа. Тэр ааха. Тэ. Наад дээр бол жишээл ийм одоо шин сандлууд гарч ижин. Хуучин бол одоо дардлагдсан, зовсон энэ талаа ярьдаг. За ингэж ярихаас бас нэг бодлын аргагүй тийм ээ. Тэр үед бас үлдээсэн сурвалжууд бол голцоо тэр Монголын дардлалд байсан улсуудын тэдний өөрсдийнх нь бичсэн түүх. Тэд нар бол нэг сайнаар бичсэн ихээсээ илүүтэй бас аль болох муу талын тийм ээ. Тийм орсол бас нэг юм байна шүү дээ. Дургуутсал. Тэрийг харуулсан юм тэр чигээр нэгтгдэг байсан. Одоо бол бас тэр болгоныг итгэх шаардлага хүм байна гэдэг ийм үзэл бодол нэйлж байна. Ари өөр байдлаар харж байна. А зарим зүйлийг бол дарлагдсан гэхээсээ илүү зөвхөн сая бол соёлын талаар ярьж байна тийм ээ. Баруун Азийн соёлын тал гэхээсээ илүү бас улс төрийн талаар нэгдэх. Нэгэн одоо төр улсын захиргаанд орох Иран жишээлбэл Ираны бүс нутаг үүнээс өмнө бол маш олон янз бүрийн жижиг жижиг юм улсуудтай байсан жишээтэй тийм ээ. Энийг арай тийм эрэг талаас нь бодит эрэг гэхээс илүү бодит байдал талаас нь харах юм хандлага бол дэлхийн түүхэнд байна л да. Жишээлбэл одоо солонгосууд бол сүүлийн үед тэгж харж эхэлж байна. Монголын дардлалд байсан гэхээс илүүтэй монголоор дамжуулж одоо төрөө дэлхийн одоо тийм эзэнт гүрэн дэлхийн үйл хэрэгт одоо оролцох боломж биднэрт нээгдэж ирсэн их чухал үе байжээ гэдэг. Зах хязгаар энийг бүгдөө жижигхэн газар биш тийм ээ. Энэ талын одоо судалгаа харин ч бүр хувь тавилын. Харин тийм одоо бидэртэй нийлж тийм ээ. Одоо одоогор бол нөгөө дэлхийч даяарчлал гэдэг юмд одоо оролцох боломжийг бид нэр олж авч ирсэн байх гэдэг юм уу. Ийм тайлбарууд бас сүүлийн үед нэлээд гарч ирсэн. Нөгөө хэлдэг шүү дээ нөгөө 13-р зуунд монголчууд дэлхийн түүхийг бүтээсэн эзлэгдсэн орны ард түмэн тэр бүтээсэн түүхийг бичиж үлдээсэн гэдэг тийм ээ. Бас ч гэсэн одоо яг төрөгдсөн тэр өнөөгийн түркийн нутгуудад яг нутгтаа эзэн суусан бол одоо Монголын эзэнт гүрний үе үеийн Ил хаадын түүхтэй холбогдно гэж бичдэг болоод байна. Ягаад гэвэл олонх осн тэнд анх очиход бол 11-р зууны үеэс эхэлсэн тэр нүүдэл яг цөөнх байсан. Гэтэл 13-р зууны үеийн монголчуудын үйл хэрэгээр тэнд олонх олж тийм ээ төрөг болж хожмын османы тэр улсын том түүх бичсэн. Суурийг тавьж гисэн. Суурийг тавьж гисэн. А барилгын дурсгал дээр болохоор тэр Үлзий тааны тэр баригдсан тэр султааны ат тэр бунхны одоо тэр үлгэр загвар тэр гомсгоор барих тийм ээ. Тэр урлал хожмын тэр доглон төмрийн дун Самарканд дах тэр бунхны бас урлал бүр илүү болоо. Бүр тэрний хожмын болохоор энтгэгдэх одоо Таж Махал ч юм уу. Энэ бүхэн бол яг нэг элементийг ингээ харах юм бол тэр монголчуудын талын тэр язгууртнуудын тэр ертөнцийг үзүүлэн тэр бүх элемент явж байгаамаа гэсэн тийм санааг бол бичээд байгаа шүү дээ. Харин тэр бидний үлдээсэн монголчуудын үлдээсэн тэр улмөр манай үзэгчт маань бас зөвөр ойлгох хэрэгтэй байх. Бүх юм одоо монголчууд бүх юм одоо захирчээсэн гэдэг энэ яриа бол бидний яриа биш. Дэлхийн эрдэмтдийн яриа гэж би ойлгож байгаа. Ягаад судалгаа гэж үзэж байгаа. Ягаад гэвэл хүндрэлтний түүхийг судалж байгаа энэ хүмүүс ялангуяа 13, 12-р зууны ертөнцийг үзээд хүндрэлтний түүхэнд нэг том давлага энэ үед бий болсон нь монголчуудын тэр Факс Монголикогийн үедээ таширч байгаа гэж тийм ээ тэр цаг үедээ давхцаж байгаа. Одоо Орос сүүлийн үед Алтай ордыг юу гэж үзэж байна? Ямар шуухан хандлагатай? Монголчуудын татар Монголын дардлал гэдэг үгийг одоо та бүхэн мэдж байгаа Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин болов энэ сурах хүчгээс одоо энэ судлаачдынхаа гаргаж тавиад байгаа энэ Монгол татарын дардлал гэж байгаагүй гэдэг одоо энэ судалгаанд нь үндэслээд үнэн бодитоор одоо хүүхдэд зөвөр ойлгуулах юм цаг нь болсон байна гэж.
үнэхээр одоо түрүүн бас чулуун цахирлын яриад гарч ирсэн инновац гэдэг монголчууд бол энэ эзэнт гүрний байгуулснараа дэлхийд одоо шинжлэх ухаан технологи инновацыг одоо нөгөө дамжуулах боломжийг нээж өгсөн. Бүх гар урчуудыг цуглуулад нэг төр том хотхон байгуулахад бие биеийн технологиос сураад одоо тэрнийг хэлэхэд хэцүү бүр өөрөмт маягийн шин одоо архитектурын одоо янз бүрийн шийдлүүд гарч дэлхийд бүр маш том одоо соёлын өвийг бол үлдээсэн. Энэ нь бол Монголын төрөөс хэн юу чаддгаа хийх юм боломжийг нээж өгчснээр бол тэр Pax Mongolica гэж одоо гаргаж ирж байна. Үнэхээр Орсын эрдэмтдүүд бол бас одоо үнэхэрийн одоо Монголын эзэнт гүрэн оршиж байснараа католик шашнаас биднийг аварсан. Хоёрдугаарт бүрлдэх одоо нөхцөлийг бүрдүүлсэн. Гуравдугаарт нь бол соёлын маш өндөр түвшинд өөрөлд Монголын эзэнт гүрний хаадыг хэрэгжилж байсан тэр тансаг хэрэглээ. Одоо тэр алт мөнгө, үнэт хувц хэрэглэл, зочны хүлээж авах ёс, ухтах үүдэх төрийн дэг жаяг бүх юм нь бол маш өндөр түвшинд болж ирсэн. Аль ч орны одоо элч төлөөлөгчийг ирэхэд нөгөө гайхшруулж, тэрийг одоо даган дуурайж дараагийн одоо хаадууд одоо яг Орсын хаадын хувцыг харахад бол тэр улаан гутал одоо манай мах малгай хувц хэрэглэл бол үнэхэрийн одоо Монгол хаадын юм бас уламжилж авсан гэдэг нь ойлгомжтой байдаг. Тэгэхээр соёлыг түгээхэд бас хувь нэмрээ оруулсан гэж хэлж байна. 17-р зууны Орсын одоо Ормановын угсааныхны юм уу ордны хэрэглэсэн зүйлийг үзэхлээр яг Алтай ордны үеийн дурсгал бол тийм ээ. Тэр үеийн ковшин одоо нөгөө сав суулга малгай бүх юм бол одоо хувцс. Тэгэхээр энэ бол бас модны одоо Орос сэргэлтэй улс орны түүхэнд үлдээсэн том өв гэж харж болох ба одоо цагаатан улсын ялангуяа энэ хожим Монголын эзэнт улсын суурь энд одоо маш их соёлын тийм ээ яруу найргийн уран зургийн өв соёлуудыг бас бүтээх суурь давигдж байсан тийм ээ цагаатан улсын задарсны дараа болохоор төмрийн улс гэж гарч ирж байгаа. Тэгэд төмрийн доглон төмрийн одоо өвөг дээдс нь бол нууц товчонд гардаг өөрөөр хэлбэл Чингис хааны өвөг дээдстэй төрлийн хүн байсан гэдгийг нь бол ингээд судлаачид бол тогтоосон. Доглон төмрийн яг одоо дунд өвөг нь бол Харачаар ноён гэж байгаа юм. Харачаар ноёныг бол Чингис хаан цагаатад газар нутаг зааж өгөхдөө гурван ноёныг бол ингээд зөвлөж вэ гэж томилж өгсөн ноёдын нэг нь. Тэгэд энэ бол Барлас аймгийн ноён хүн байсан. Ингээд энэ цагаатай улсад бол түүхэн явцсаар Барлас аймаг бол ноёлох байр сууриа бол маш сайн авч үлдэж чадсан учраас доглон төмөр бол ингээд төрийн эрхэнд гарч ирсэн. Энэ хүн бол алтан ургийн хүн биш байсан. Тийм учраас хамгийн түрүү юу хийсэн эхнэртэй одоо хатантай хүн байсан боловч цагаатан уудмын сарай мүлк одоо гүнчтэй гэрлээд тэр түүнийг их хатан болгочихж байгаа. Тийм учраас энэ хүн бол яа харахгүй сайж байна шүү дээ. Одоо төр барих эрх бүхий хүн болчихж байна. Үүнээс хойш бол ерөөсө бүгдөө л цагаатан уудмын одоо гүнчтэй гэрлэж ийж өрснө болов тийм цагаан ясны эсвэл алтан ургийн хүм биш болов ингэж гэрэлжээч ирэх олж авдаг тэр уламжил тогтсон байсан. Тийм учраас доглон төмрийн олон одоо өр ачнар нь бол дандаа цагаатай угсааны гүнчтэй гэрэлсэн. Тэгэд тэрний монгол уламжиллыг бол Чингис хаан бол өөрөө мөн ээж нь одоо бүртүүчин бол олон өнчин хүүхдийг одоо өөрөө өсгөж ингээд хүүдээ бол өмг төшөг болгож исэн энэ уламжиллыг цагаатай одоо тэр Монгол хатад бол авч үлдэж чадсан байдаг. Тэгэхээр энэ одоо Монгол хатны одоо хүмүүжүүлсэн өсгсөн нэг алдартай хүн бол яа харахгүй доглон төмрийн үлэг бих. Тэр одон орн тий дэлхийн хамгийн алдартай одоо эрдэмтэн. За Монголын эзэнт гүрнийг бол доглон төмрийн ач хүү Бабур одоо үүсгэн байгуулсан. Тэгээд энтгэх Монголын эзэнт улсын хаатууд бол ерөөсөө заавал сурдаг нэг хэл бол цагаатай хэл байсан. Ямар сайнтай хамгийн сүүлчийн эзэн хааны үед англичууд ирээд гэрээ хилцээр хийхлээр тэр хүн хоорондоо нэг мэдхгүй хэлээр энэ бол тэр энтгэг хэл биш энэ өөр хэлээр яриад байна гэсэн чинь цагаатай хэлээр нууц юмээ хоорондоо цагаатай хэлээр ярь байсан гэдгийг нь бол ингээд Британий түүхчид хүртэл ингээд тэмдэглэн үлдээсэн байдаг.
Тэгэхээр энэ Монгол төрийн уламжлалыг бол цагаатай улс ингээд өвлүүлээд доглон төмрийн улс цааш нь ингээд Монголын улсад хүртэл ингээд өвлөгдсөн байдаг. За нэгэнт өв соёлын тухай ярихлаараа санаа зовдөг нэг зүйлийн тухай ярихгүй бол бас болохгүй байна. Энэ цагаатай улсын нутаг дэвсгэр чулуун захирлын төрөө хэлжсэн талас голын хүндид бол маш олон хотын туур байдаг Киргизд. Тинчээ бас юу Манас Баатарын бунхан гэд одоо ч гэсэн байгаа. Тэрнийг бол ард түмэн бол одоо Манас гэдэг хин юм бэ гэхлээр энэ бол туулийн баатар шүү дээ. Домогт хүн. Бодит хүн биш. А гэтэл сүүлийн үеийн судалгаагаар бол энэ Кайзик гэж цагаатан ухсааны гүнжийн одоо бунхан бунхныг зөвөр л ард түмний дунд бол ингээд домог болгоод ингээд өөр хүний нэрээр ингээд ташааруулаад ингээд үлдээсэн байх жишээтэй. Гэтэл ийм түүхээ одоо сэргээх энэ монголчуудын юм байна шүү. Энэ монголчуудын үлдээсэн юм байна гэдгийг өөрөөр хэлбэл хүлийн зөвшөөрөх тийм уур амьсгал одоо байна. Тэр эзлэгдсэн орны одоо түүхчдийн дунд бол бас олонч сөрөг одоо янз бүрийн мэрсэр зүйлүүд гардаг тийм ээ. Жишээлбэл Юан улс бол дөрөв зэрэг дөрж доктор Хэсин хаттын улс гэдэг ч юм уу. Одоо Алтан Орд бол Казахстан казакууд одоо яг тэгтэл би бол юу гэж боддгоо гэхэлэр тэр хүмүүс тийм хэлэх ирэх байгаа. Ямар хэлэх ирэх байгаа гэхэлэр Монголын эзэнт гүрний албат юм уу эсвэл иргэшээлд байсан гэдгээ бол хүлээн зөвшөөрч Алтан Ордынхныг өөрийнхөө хаан гэж хэлэх бол ирэх байгаа. Гэтэ харин Алтан Ордынхан бол ямар өксө гаралтай хүн байсан бэ гэдгийг бол түүхийн баримтлалд үсчлэх ёстой. Тэ мэ? Тэр утгаараа бол ингэж харна. А ер нь бол хүн төрөлхтний түүхэнд ийм том газар нутгийг эзэмшиж тэр эзэмшсэн газар нутг дээр 10-20 үеийн турш угсаа залгамжлаж захирч захирахтаа зүгээр нэ захирахгүй ш тухайн улсынхаа хожмын түүх соёл өв бүх уламжлал дээр өөрийн уул мөрөө үлдээсэн ард түмэн болвол монголчууд гэдэг нь бол харагдаж байгаа. Энэ бол та бүхний хийж байгаа судалгааны үр дүнгээс харагдаж байгаа. Ер нь цаашдаа бол Монголын түүх бичлэгт Монголын эзэнт гүрэн түүний бүрэлдэхүүн улсуудыг бол нэгэн том айс авд багтааж авч үзэж байх хэрэгтэй гэдгийг бол та бүхний судалгаанаас харж болж байна. Тэгэхээр ер нь энэ Монголын эзэнт гүрний уул мөр, Монголын эзэнт гүрний бүрэлдэхүүнүүдийн улсуудын оршин тогтнож байсан газар нутг дээрээс судлагдаагүй асар их өв байх тийм үү? Тэдний хувьд харийн соёл. Бидний хувьд манай одоо хамаатай соёл. Жишээлбэл Алтан Ордны олон мавзолей, бунхнууд байна тийм ээ. Одоо тэр цагаатай улсын Юаны үеийн одоо Бээжин бид нар дараагийн нэвтрүүлэг Юан улс учраас энэ удаа бол Юаныг төрдөө одоо бас тавила. За тэгээд түрэг ий ертөнц, исламын ертөнцид байгаа өв соёл. Тэгэхээр энэ бүгд бол та бүхний дараагийн одоо судалгаанд илүү уламжлал үлдээж, илүү тод болож бид бүхний одоо тойрож байгаа дараагийн бүтээлүүдэд гарна гэж итгэж байна. Ингээд эрхэм мөндөд үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз Монгол Улсын Шинжилгээний Академийн Түүх Археологийн хүрээлэнгээс эрхлэн явуулж буй Монголын Түүх Цоврал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үүгээр өндөрлөж байна. Манай дараагийн нэвтрүүлэг Хувлэ хаан ба Юан гүрэн.